Дархуул аймгийн ерөнхий боловсролын 16 дугаар сургуулийн скаутын бүлэгмийн сурагчдаас аймгийн засаг даргад тавьсан хүсэлтийн дагуу тус багийн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд сургуулийн нөхцөл байдалтай танилцаж спорт зал технологийн танхимыг засварлахаар шийдвэрлэсэн. 1978 онд ашиглалт орсноос хойш иж бүрэн засвар шинжилэл хийгдэж байгаагүй тус зал танхимын засварын ажил эхлээд 7 хонож байна. Ирэх намар багш сурагчид шинэхэн спорт зал технологийн танхимаа хүлээн авна. Эхлээд бол нэг 7 хоногийн хугацаал өнгөрж байна. Одоо бол зөвхөн нөгөө ханын засвар хийх гэж нураалтын ажлуудаа хийгээд дээврийн таацны өнгөлгөө хийх гэх мэт ихний шатны ажлууд л явж байна. Яг одоо орчин үед биеийн дамирын зааланд юу шаардлагатай байна вэ? Хүүхдүүд юу хүсэж байна вэ гэдгийг олж харж тэрийг аль болох бүрдүүлэхийн төлөө гэсэн ирмэлзэлтэй хийгдэж байгаа гэж ойлгож байгаа. Жишээлбэл шүршүүр, угаалтуур, ариун цэврийн өрөө гэх мэтийн өмнө нь байгаагүй шин тоноглол хэрэгслүүдийг энэ удаад энэ засвар дээр хийж өгж байгаа нь бол хүүхдийн аятаатай орчин бүрдэж ер нь нөхцөлийг бол илт сайжруулж байгаа гэж үзээд баяртай байна. Дархуул аймаг боловсрол 2032 хөтөлбөр хүүхэд хамгааллын жил өсвөрийн тамирчдыг дэмжих жилийн хүрээнд хүүхдийн ая тухтай аюулгүй орчинд сурч хөгжих боломжийг бүрдүүлэхийг тэргүүн зорилттой болгон ажиллаж байна.